За. За идье да. Энд гарагч юм да. Cheese тэй юм шүү дээ. Энэ бас их гоё. Cheese тэй. За энэ бол Дотор аягүй их махтай. Чухам. Аа. За энэ тахиатай шөл байх шиг байна. Энэ дотор юу байгаа? Задлаа мөнгө. Энэ үү? Бургер юм уу те? За. Уйлж гинүү? Мм. Аш ямар байна? Аймар гоё. Мах нь аймар гоё зүүн. Тэгээ cheese тэй. Аха. За ингээд Traders-ийн хоолнуудыг амсаж үзэж байна бид нар. Яаж өмсөж? Усыг хөлдөөчихгүй юу? Аа. Энэ махыг яг уу. Хөлдөг чинь тийм шүү дээ. Бид нар хүнсэн дээр яваад ирсэн. Манай хоёр ингээд хүнсээ хөргөгчин дээр хийж байна. Энэ юу юм шүү? Надад л задлаад байна. Тийм. Болохоор арай өөр. Бэлэн хоолнууд байхгүй юу? Энэ юу? Мм, Аа, харьцаасаа гарцуу жоохон болчих юм шүү дээ. Ма. Яа. Ма. За ингээд манай байран ингээд хөргөч, хөлдөөгч, угаалгын машин, шатаагч. А энэ хөлдөг юм. За ингээд плитк, ус буслагч, аяг, таваг, халбаг, сэрэг за. Ингээд за ингээд буйдан, ширээ, сандал, зурагт бүх юм байна да. А дөрвөн хүний хоёр өрөө юм байр байна. Энэ талдаа хоёр ортой, энэ талдаа нэг том ортой. Нөгөө талд нь Мика Жавхаа хоёр. Энд мөнгөн битээ хоёр байгаа. Энэ нэг гоё юм байл. Энэ ингээд хувцсны одоо юм доор нь ус хийгээд ингээд ариутгангуутаа ингээ хатаах маягийн. Энэ бол янзын дулаахан юм. Энэ нөгөө Хөндөөмөнөөс нэг буудлын зайтай байдаг. Ийм байр байна. Сая дэлгүүр явж хүнсээ цуглуулсан хоёр зүгээр юм бэл. Аа чи юу вэ? Оранж. Оранж. За. За энэ ингээд нөгөө муин көлжера гэхээр хүнгүй гэсэн үг байхгүй юу? За. Хүн оролцохгүй гэдэг. Тэгээд Американо 900 вон. За 3 2-ыг авах уу? За. За 3 2 кофе уувал ууя. За. За энэ Американо тий. За энэ size нь болохоор Багаар нь авч. Аа L болбол 600 нэмнэ гэж байгаа байхгүй юу? Аа, за. Тэгэхээр нэмэхгүй. За тэгээд халуун эспрессо shot нэмэх үү гэнэ, нэмэхгүй. Hazelnut нэмэх үү гэнэ, нэмэхгүй. За ингээд 2 3 ингээд багийн одоо картаар хийж байгаа. Юу гэнэ? Only card. Яг удаан уншуулах юм шүү юу? Тэгээд ингээд. Чек байсан Тийм ээ. Оп гэсэн чи бас. За ингээд 900 вон гэдэг чинь Монгол мөнгөөр Хэд вэ? 2400 300 төгрөгөөр Кофе уучлаа. 2300 төгрөгөөр 3 аяга кофе авчихлаа. 2300 бараг Тэр чинь тэгээ бараг ингээд 7 м квадрат ч юм уу газар бизнес гаргаж байгаа. Тэгээ машин гоё бас тийм. А энэ чинь хүнтэй харьцахгүй дотор нэгэд байгаа юм уу? Тий. Аа. Машин гоё газар. Яа. Хүү хэдэн гартай юм бэ? Гурван гартай юм шүү дээ. Гарыг нь харалта. Гурван гартай кофе. Тэр дадлын парк тэр гоё газар. Янз юм аа. Nice. Бариста. Оо, тэр дарж байгааг нь хартаа. Ингээд дараад байна шүү дээ. Тэгээ буцаа босгохлоо. Кофег гоожиж эхэлж байгаа. Тэгж. Аа, энэ машин бол үнэхээр гоё харагдчих. Янз юм аа. Ганц гоё машин болчихсон. Жижигхэн юм байхад л нэг дээш юм шүү дээ. Тэгээд амар байршилтай амар чухал. Тэнгуудээ тийчээ дээш байш. Одоо ингээд угаалтаар нь хажуудаа заяа. Ерөөсөө нэг хүний юу. Харин тийм. Ингээ угаач. Энэ мөсний машин хажууд нь. Энэ машин мөсний машин биш тийм. Тийм, энэ мөсний машин. Тэгээд тийчээ угаалтаар нь Энэ доор нөө кармал энэ тэр байна. кармал юмнууд нь хажуудаа. Айган дээр байна. Грайндер нь энэ байна. Грайндер энэ шүү дээ. Гоё. Дээгүүрээ ингээд нөгөө айгануудаа тавьсан. Ингээд тавьсан. Үу. 세잔 맞으시죠? 네. 감사합니다. За, Сөүл хотын хамгийн том номын дэлгүүр Гиндэ. Энэ нэр нь юу гэсэн бэ? 교보. Кюго? 교보 문구. 교보. Киго. Энэ бүр ингээд энэ ямар гоё ингээд бүр ингээд хүмүүс ирээд ном уншаа суучихдаг юм шүү дээ. 푸른 하늘. 푸른 하늘이요? 푸른 하늘. 이 책이 있어요? 네. 네, 저희 네, 없어요. 네. 주문해드릴까요? 세 권 없어요. Аа, энэ нөгөө Тэнгэр Солонгос хэвлэлийг асуусан чинь дэлгүүрт нь бол байгаа, энэ салбарт нь байхгүй гэж байгаа юм тий. тий. Учруулах уу? Шууд гарч ирж. Янз юм аа. А? Оо. Янз. Янз. Мянган yen. Бид нар энд өнөөдөр хан мөрний тур гэдэг юм хийж байна. Энэ дээр ингээд зам нь яг ингээд энэ том гүүр хан мөрнийхээ эргээр явж байна. Тэгээ одоо ингээд энэ зам 2 км цаашаа явна. Тэрний дараа бол бид нар тэр нэг тэр нэг хоёр өндөр байшин айгүй алдартай юм байгаа маа. Тэр чинь Лотте Тауэр билүү Хёндэ Тауэр ч билүү. Тэнд Ёидогийн одоо хан мөрөн гэж байдаг байхгүй. Одоо энэ хан мөрний парк гэдэг нь айгүй олон ийм том мөрөн чинь. Тэгээ энэ дотор хамгийн best нь болохоор Ёидогийн Эрэг. эрэг гэдэг юм уу да. Одоо парк гэдэг. Тэн дээр нь очиж бид нар ямар ч дуу дуулах гэсэн л да өнөөдөр. Тэгээд бид нарт одоо нөгөө хүн амьтан сонсох монсох нь чухал биш. Тэгвэл хан мөрний эрэг дээр гитараа авч очиод спикерээ залгаад дуулах тэр. Тэгээ кофегоо уугаад сайхан жоохон эм орох чинь. Хан Гайхалтай. Тэгээ тэнд бас юу байдаг вэ гэхээр ийм аймар том 7-Eleven байдаг байхгүй юу? Тэр аймар том 7-Eleven болохоор ингээд бүр ингээд бараг хэдэн зуун төрлийн гоймон, бэлэн гоймон. Тийм. Тэгээ бэлэн гоймон автомат чанагч руу тавьсан байдаг. Тэгээ тэнд аваачаад бэлэн гоймон автоматар чанаад. Чанаг чанаад. Тэгээ хам өрний дээр одоо тэнд очиж тэр гоймонгоо идэх хэрэгтэй юм. Тэр нь одоо энэ нэг соёл гэсэн үг. Тэгэхээр тэрийг жоохон байж байгаад өдрийн хоол арай болоогүй. Тэгэхээр кофе мофе уучаад тэгээд тэнд өдрийн хоолндоо одоо гоё бэлэн гоймон солонгос стилээр чанаж идээд тэгчээд хаачхаа шийднэ. Одоо бид нар чинь ингээл ер нь ямар ч зорилгогүй гарууд штэ ингээд. Хайцсан ч хайцсан ч хамаагүй. Дуулвал дууллаа. Одоо эндээс цаашаа надад бас нэг хальт бодож байгаа газар байна. Цаг нь болохоор байвал тэрийг бас явж болно. Ямар ч Ёидогийн парк нь хамгийн гоё нь байхгүй энэ хам өрний. Тэгэхээр тийш нь одоо ингээд салаад орж байна. Тэгээд хан гэдэг чинь одоо Солонгос үндэстнээ хэлээд байгаа юм. Хан минжүг гэх тээ. Тэхан минжүг гэх. Аугаа Солонгос үндэстэн гэсэн үг шүү дээ. Тэр нөгөө нэг энэ спортын тэмцээн мэмцээн дээр Тэхан Мингүг гэх. Тэхан Мингүг гэдэг ингээд бага одоо балиашиглаж орилдог тийм аймар алдартай үг байна шүү дээ солонгосчуудын. За. Тийм үг байдгийн. Тэр мэр нь бол энэ одоо аугаа солонгос үндэстэн улс гэсэн энэ тэр гэсэн үгтэй л дээ. Тэр хүний энэ хан гэдэг чинь энэ хан байхгүй юу? Тэгээд хан гэдэг нь гол гэсэн үг юм байна. Тэгэхээр тэгэл солонгосчуудын солонгос үндэстний гэх юм уу те? Солонгосчуудын гол гэдэг нэртэй мөрөн байгаа шүү дээ. Тэгээд одоо энэ зогсоол руу бид нар ирж байна. Энд нэг бас хөөрхөн усан завь мавь дотор кофе, кафе мэфе байдгийн тийм. Ресторан байдаг уу? Тийм, кафе байдгийн. Ресторан бас хоолны газар заримдаа ажиллана, заримдаа ажиллахгүй. Чинь тэр Нобел авсан зохиолчийг нь Ханган гэж авсан. Нобел авсан зохиолчийн нэр нь бас Ханган. Тийм. Тийм айхтар. Тийм айхтар. За тэгээд нөгөө 7-Eleven маань бол энэ өөдөөс харагдаж байна. Энэ нэг гоймон автомат Тэр том саарл. Аа, тийм байна. Тэндээс гоймонгоо аваад тэнд суугаад идэл. Тийм л учиртай юм л даа. Өмнө эмо байна. Манан зан татчихсан яагаад байгаа юм бэ те? Өнөөдөр бол эмо. Бид нарыг ирнэ гэж мэдсэн юм шиг л эмо байгаа юм байна. Хэдэн эмо монголчууд ирэх ёстой юм гэж бэлдэж байгаа юм байх та. За та яв яв. Тэ. Where is зогсоол? Тийшээ л байхгүй юм шиг. Төрчт юм. За одоо ингээ гоё. За өнөөдөр ажлын өдрийн энэ цагаар юм сүрхий. Уян зөндөө биш. А энэ тэрэгцтэй хүмүүс Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс. Машин юм дээ. ПМ. Тэр намайг яа гэж юм бэ? Буруу газар. Би жоохон цааш нь яваад үзэх үү? За үргэлжлэлийг хам мөр нэргээс үргэлжлүүлье. Ингээ өвлийн чи одоо хамгийн хүйтэн үе нэгээд байгаа байхгүй юу? Би Солонгостой бол ерөөс эхэлчихэд байгаа шүү дээ. Харин тий. Тэгсэн чинь намрын нэг юм бороотой эм өдөр шиг л байх юм даа хөөрхий юм нэг чи. Би саяныхаа хэлчих үү. За. Миний мөрөөдлийн листэнд хам мөрний ирдээр дуулах гэсэн юм. Аа. Мөрөөдлийг минь биелүүлж өгч байгаад баярлалаа гэж. Ханва гэж тэр. Нүг дуулмаар санагдаад хам мөрний иргэдээр гэж. Уйлмаар санагдсанаар хам мөрний иргэдээр ирдэг юм биш үү? Солонгосчууд кинон дээр тэгээд байдаг шүү дээ. Эсвэл сэтгэлээр унахаараа ч юм уу. Тэгэхээр ямар том юм бэ те? Үнэхээр том юм байна. Үу чи одоо өргөн хэдтэй байгаа бол Өргөн аймар ойролцоогоор. Ямар том юм бэ те? Энэ тэгэхээр юу? Далайтай холбогдсон мөрөн үү? 2 км холбогдсон. Тэ? Сооны зүүн баруун далайтай холбогдсон байна. Аа. Тэгж л ингэж их сайхан ус орж ирэх тэ. Тий, энэ нөгөө хоёр Солонгосын салдаг хэсгээрээ баруун Солонгостой холбогдсон байна. Баруун далайтай холбогдсон байна. Тэгээд энэ тэр хэсэг рүүгээ далайн загас нь аягүй их орж ирдэг. Загас загас нь Мөрөн лүүгээ. Тэгээд тэр хавиас нь аягүй их загасчилдаг байхгүй. Манай энэ гайд мэдэхгүй юм байхгүй. Нэг басан гутал хөвөрлөөд явчихсан. Ер нь бол дээр намайг явж байхдаа энд л дуулж ирсэн л да. Энэ ханны урд. Тий, ингэж суугаад хүмүүс Энд гоё юм шүү. тэр хоёрын дунд дуулж. Энэ чинь зүгээр юм шүү дээ. Яг Энд гоё юм байна. Тийм шүү. Яг акустик биш тийм. Нэг юм ай хөөрхөн эффект болчихсон. Хөөрхөн залуучууд дуулсан. Би гэрээ нэг ийм их акустик хиймээр байна. Миний мөн нэг мөрөөдөл лист гэж. Мөрөөдөл лист. Энэ гоё юм байна. Хүсэн дээ чи намайг хүсэн дээ хүнийг хэлэлтгүй би өөрөө хүснэ. Хол газар хан мөрний иргэдэгүү хоёр сэтгэл дүүлэн бие биенээ хай. Хол газар хилийн дэсэндээ хоёр сэтгэл дүүлэн бие биенээ хай. Чи хаач явсан үргэлж надтай хоёр сэтгэл дүүлэн бие биенээ хай. Би хаач гэсэн үргэлж чамтай сэтгэл зүрхэн минь чи дандаа хамтдаа. Баярлалаа. Орооч амраг сэтгэлийн минь нуураа хүн болон ба борооны ус гурай газрыг дэвтэлээ хунгийн сүрэг нисээ нуурын хөвөн буулаа газар дэлхий сэргээч ганган цэцгээс дэлгэрдээ ганцхан чинээлэтгүй Гараа ингэж гансрах сэтгэл анхсан сэтгэлийн минь та хор болон ороо амраг сэтгэлийн минь нуураа хүн болон ба анхсан сэтгэлийн минь та хор болон ороо амраг сэтгэлийн минь нуураа хүн болон бааж амраг сэтгэлийн минь нуураа хүн болон ба. Хамар. Баярлалаа. Бид хэд ачааны нэмэр гээд микрофоныг хөлгүй ирсэн. Тэгээд ингээл амьдралынхаа боломжоор бие биендээ микрофоны хөл болоод явж. За нэг уулан дээр гадар ирлээ. Ийшээ гинэ. Энэ рүү гарч чадсан. Яг гол юм нь тийш. Энэ гайдынхаа үгэнд ормоор байна. Аа? Одоо ингээд хойд талаас тэр харагдаж байна. Оо за. Аль тэр ингээд энэ голын цаад талын хойд талаа гэсэн үг шүү. Оо тийм үү. Оо за. Тэр тэгээд одоо энэ бидний харж байгаа хүмүүст зориулсан хуурамч амьдрал. Аа тийм үү. Тий. Оо за. Одоо энэ нэг хуурамчаар амьдарч байгаа. Гоё гоё харагдах га тий. Тий. Ингээд нэг ийм жижигхэн тосгон байгуулсан. Тэгээд тэндээс дурангаар тэрийг нарийн хардаг байхгүй. Аа. Тэгээ яг хаа энэ хэсэг ингээд хоёр солонгосын хоорондын уулзаж байгаа хамгийн ойрхон хэсэг. Тий. Гол мол нь нарийнхан гэсэн юм биш үү? Одоо энэ л Энэ тэндээс нааш сэлсэн байна. А энэ юм байна. Зураг нь энэ байна. Бид нар одоо хаана зогсож байна? Бид нар энд байгаа байхгүй. Бид нар энд. Тэгээд энүүний дээр нь гараад дурангаар харахаар энд хүн мөн явна. Аа ингээд энэ газруудыг танилцуулсан биз дээ энэ дугаарлаад. Тий. Ингээд энэ West Sea гэдэг энэ Sohae гэдэг зүүн талаар энэ. Гараа авчиж байгаа байхгүй. Гол. Хойд Солонгосын одоо нэгдэх нь бол нөгөө нэг guard post гэдэг хамгаалтын пост шүү дээ. Хойд Солонгосын. Тэгэл энүүгээр дээр үед хүмүүс сэлхэн сэлээр завь мавин дээр сууган суугаал ингээл наашаага орж ирээд. Ингээ хамаатан саднууд нь ингээд салсан. Одоо манай тэр кофений захирлын одоо 9 настай байхад нь ээж аав хоёртойгоо наашаага орж ирсэн байгаа байхгүй. О тийм үү. Тий. Тэгээ ээж нь буцаад ийшээ энэ хоёрын оронд 8 удаа яваад ирэх болгондоо нэг нэг хамаатан авчирсан. Тэгээ цаана аймар хамаатан болсон. Тэгээд тэрнээс хойш дахиж хоорондоо уулзаагүй настай өвөө байгаа. Тэгээд одоо энэ хавьд энэ Хойд Солонгосын гуанз манз гэж нэлэх байдаг. Аа, энэ бүсэд үү? Тэндхийн хоолыг хийдэг тий. Тийм усан бууз мууз гэж байдаг байхгүй. Тийм мэт. Тэгээд одоо ийшээ орохоор дотор нь ингээд ийм яг баримтат зурагнууд байгаа. Дээр нь яг юу юу болж ирсэн. Nice. Энэ чинь бүр гоё музей шиг юм шиг тий. Угаасаа энэ тийм музей байгаа юм. А энэ угаасаа ийм юм байна манайхаа. Энэ Ким Канигжин гээд хүн ийм ном гаргасан байна. Энэ зурагнууд чинь бүгд энэ дотор байгаа байхгүй юу? Тэгээ энэ болохоор Korean Neguyan гэдэг чинь одоо нутгаа санасан бие гэсэн одоо сэтгэлд одоо санаалдсан нутаг минь гээд. Тэгээд энэ болохоор хүмүүсээ ингэ санаад. Тийм 1500 орчим ийм зургуудыг нутгаа санасан одоо тэр юуг илэрхийлсэн тий. 1500 зургаар гаргасан үзэсгэлэн юм. Энэ модон дээр хэлсэн шүү дээ. Энд бол ингээд 12 сар 12 настай тий ээжигээ дагаад одоо явсан гэх тий 1938 онд төрсөн Сун Инсүг гэдэг хүн явсан байгаа байхгүй. Энд юу вэ? Түүхэл мундагийн хадгалдаг ард түмэн юм байна. Тэ? Дараа үедээ үлдээдэг тэ. Түүхийн санах ой гэдэг имийг бол бас л Нутгаа санасан хүмүүс үлдээдэг хүмүүс юм даа. Салсан гэр бүлүүд л гэж байгаа шиг. Тэгээ нөгөө өөрсдийнхөө зургийг байрлуулахыг зөвшөөрсөн юм шиг байна л даа бас. Үзэсгэлэнт нь. Одоо энэ ингээ хамгийн дээд. Аа за. Ингээд хүмүүс үздэг юм байна. Энэ далбаа горигч. Энэ нэр ямар аймар Лаг хийжээ те. Хойд Солонгос ингээд Илсан. Тийм байна. Тэр Илсан байна. Энэ Хойд Солонгос. Хүн байна уу? Тэр талбай дээр хүмүүс хоёр байж. Юу харагдаж байна Мика? Хөө байшингууд гороол мороол. А тэр тариалангийн талбай биш үү те устай. 2000 1000 энэ гэсэн. Энэ болохоор ингээд Сөүлээс одоо Хойд Солонгосын нийслэл чинь Пхёнъян гэж байна шүү дээ. Сөүлээс Пхёнъян ороод тэгээд Парис ордог. Энэ KTX одоо хийх төлөвлөгөө гэдэг юм уу? Аа за. Тийм одоо мөрөөдөл төлөвлөгөө гэдэг юм уу тийм. Одоо энэ давхар тэр чигээр юу юм бэ? Галт тэрэгний одоо галт тэргээ нээяач гэдэг юм уу те. Аа тийм л одоо уриалга суртал юм биш үү? Улаанбаатар байгаа. Замдаа Улаанбаатар зогсох юм уу? Улаанбаатар байгаа. Йоо, KTX-ээр Солонгос явуул аа. Тийм боломжтой байна. Яа, энэ би нэг 87 онд юу яасан юм бэ шүү дээ. Тийм. Сайн Солонгосчуудын тий хэдүүлээ үзээдсэн шүү дээ. Солонгосчуудын онгоцыг унагаасан. Энэ үг гэж бөмбөг тавиад. Тэгэхдээ Өмнөд Солонгостой баригдаад шоронгоос гараад одоо энд хүнтэй суугаад амьдардаг гэсэн юм. Тэгээд буцаагаад яа юм бэлээ. Өөрийнхөө номоор олсон бүх орлогоо буцаагаад тэр ар гэрт нь хандив өгч юм гэдэг. Амиа алдсан хүмүүсийн Гэмээ. Одоо яаж байгаа. Хойд Солонгост төрж өссөн. Тэгээд тэндхийн тагнуул байж байгаа. Онгоц унагаасан байна. Золбоо ТV дээр хийчихсэн. Энэ нөхөр чи одоо сая Сая бууж байгаа нөхөр. Нөгөө баригддаг. 22 онд сонгогдсон. Тийм байна тий. За ийм уулзалт болж ирсэн нэрээ. 18 онд. Улаанбаатар гэж. Оо, тийм биш. Аль? Манай Монголын газрын зураг биш. Энэ Улаанбаатар гэж байгаа. Тийм байна. Хэдий гэсэн шугам нь ингэж Ер нь бол энэ ингээ Пусан байгаа. Тийм байна. Пусанаас ингээ яваад Сөүл ороод Пхёньян ороод тэгээд ингэж байгаад энэ Бээжин ороод Улаанбаатар ороод Улаан энэ Улаан гэж энэ Иркутск ороод тэгээ Новосибирск, Сибирь, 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 Новосибирск, Новосибирск. Сибирск. Сибирск. Тэгээ ингээ Москва ороод Берлин ороод Парис ороод Мадрид гэнэ. Мадрид, Мадрид ороод Сербиа. Энд хоёр улсын харьцуулалт байгаа даа. Жишээ нь одоо энэ Өмнөд Солонгос 51 670 51 сая 673 мянган бол Хойд Солонгос нь 25 сая 697 мянган. Бас л их байгаа юм. Тэгээд энэ GDP эдийн засгийн GDP нь ийм байхад нөгөөх нь ийм байна те. Нэг хүнд оногдох одоо GDP гэсэн чинь нэг юм Ямар их ялгаатай байна те. Тэгээд одоо энэ экспортын одоо тоо. Монголд энэ бол экспорт Ямар аймар ялгаа вэ? 1.5 гэхэд л 6. Тэр дээд талынх нь наслал юм уу? А тийм биш, дундаж наслал тий. Энэ үү? Тийм байна тий. Дундаж наслал. Одоо нэг хүнд одоо иддэг хоолных нь илчлэг байгаа байхгүй. Калори шүү дээ. Тэр чинь ингээд тэр чинь энэ тэгээд өөх гэж байгаа байхгүй. Тэр чинь энэ 100 гаруй 30. Аймар ялгаатай шүү дээ. Солонгосын хол биш уулзалтын дөрөв дэх уулзалт Солонгосын одоо хамгийн том хот Сөүлд эхлэх гэж байна. Кофегоо чанъя да, тийм ээ. За өнөөдрийн уулзалт их өргөн сайхан болох нэ. Олон хүн ирэх нэ. Танхим маань бараг дүүрэх нь. Аа одоо энд ингээ ус буцалж байна. Пүүл захирлаараа кофегоо чануулаад бид нар бас тий даварцсан хүмүүс биш үү бас. За. Сүүлийн уулзалт гайхалтай сонирхолтой эхэлж байна. Одоо манай Жижгээ гэдэг дүү маань байгаа хол биш ном дээр гарсан. Хууш өрний охин гээд 15 мянган ширхэг хол биш борлуулагдсан гэхээр 15 мянган хүн Жижгээг хууш өрний охин гэж таньдаг болсон байна л да. Сая хууш өрний охин маань бид нарт ийм халуун 40 хуушур ивентийн арга хэмжээнд зорж ирсэн хүмүүсийг дайлъя гээд авчирч өгөөд мань дөрөвт бас жимби хийж өгөөд тэгээ Жижгээгийн хуушурыг бүгдээрээ идээ. Тэгээ Пүү захирал кофе чанаал тэгэл одоо энд Сөүлийнхэнтэйгээ халуун дулаан уулзалтыг эхлэх гээл байж байна да. Тэгээд одоо хол биш ээ. Түрүүний ярьсан тэр дэлхийн шилдэг одоо залуу гэдэг тэр одоо тэр шагнал гэдэг байгаа. Яг би тэр мундаг гэхээс илүү тэнд одоо цуг байсан 9 залуутай бид нар бас нэг 10 хоног тийм Энэтхэгийн Гоо хотод ингээд найзлаад тэр хүмүүсийн юу ярьж байгааг би аягүй сонссон л да. Тэгээ тэнд бол үнэхээр мундаг залуучууд байсан. Нэг нь бол одоо Сирийн яг дайны талбар дээр 14 жил мэс засал хийж байгаа анхны эмэгтэй PhD одоо Нобелийн шагнал нэр дэвшиж байгаа тийм эмэгтэй байсан. Тэгээд Нигерийн өлсгөлөнгийн эсрэг хамгийн том кампанийг удирдсан. HIV-гийн эсрэг. Филиппиний хамгийн том кампанийг удирдсан ч гэдэг юм. Тийм хүмүүс байсан. Тэгээд би яг 10-аад хоноход өөрийнхөө нэг ялгаатай талыг дутуу талаа би олж харсан тэндээс. Тэд нар үнэхээр маш том асуудлуудыг, дэлхийн асуудлуудыг ярьж байгаа мөртлөө нэг нь ч өөрийнхөө улсыг нэг ч удаа дурддаггүй. Хэрвээ энх тайван байх ёстой гэж байгаа бол дэлхийн бүх улс л энх тайван байх ёстой. Хэрвээ өлсгөлөн байх гэж байхгүй гэж байгаа бол зөвхөн нэгээр биш хаана ч өлсгөлөн байх ёстой. А тэгтэл би болохоор дандаа ингээд за Монголынхоо ич хэдийн орон гэх одоо манай хүүхдүүд гэдэг юм уу яаш одоо тэндээ яаж гоё юм олж одоо яах вэ ч гэдэг юм. Тийм миний бодол бол өөрөө тийм дэлхийн хүүхэд глобал гэж юм ерөөсөө тийш ороогүй. Дөрвөн одоо уулынхаа дунд жалганы сэтгэлгээтэй би сууж ирсэн. Тэр би надад ийм том ялгаа байгаа юм те. Хүүхэд 2 настай жоохон хүүхэд гэж хамгаална гэж ярьж байгаа бол бид нар ёстой Франц байна уу, Хятад байна уу, тэр хилд ороогүй хүүхэд чинь бүх л хүүхэдтэй адилхан байж. Тийм учраас монголчууд маань өөрөө дандаа энэ зээл тусламж авдаг, хандив тусламж авдаг, ингээд гадаадын улс Монголд тусалдаг ийм сэтгүүр рүү бид нар орчихсон байгаа юм байна шүү дээ. Тэгэхээр бид нар ямар нэгэн байдлаар дэлхийд болж байгаа хүүхдийн хүнд болчихсон асуудал дээр монгол хүний санаачлаг хандив юугаар бид нар дэлхийн хүүхдүүдэд туслах ямар нэгэн одоо оролдлого хийх хэрэгтэй юм байна. Тэгж байж бид нар зүгээр яг энэ mindset-ийн хувьд дараагийн түвшинд очих юм байна. Тэгээд энд Непалд түрүүн бичлэгэн дээр бид нар харсан те. Непалд бид нар очиод ингээд ерөөсөө шууд тэр 7 жилийн өмнө ингээд 10 мянган хүн нас барсан. 2 3 мянган сургууль цэцэрлэг ингээд байхгүй болсон. Газар хөдлөлт маш том газар хөдлөлт болж байсан. Тэн дээр нь ингээд бүр үгээгүй контейнерт ингээд хичээл хийж байгаа 150 хүүхдийн сургууль дээр очиод тэгээд бид нар ингээд бүх одоо өөрсдөө тэндийнхээ 100 айлыг олоод тэгээд өөрсдөө дундаасаа мөнгөө босоож хандив гаргаж ирээд тэгээд бүх засвар бүх одоо дорооснаас нь авахуулаад одоо доторх тоног төхөөрөмж тэгэл засвар бүгдээр ингээд яг өөрсдийнхөө гараар хийж өгөөд Монголын ард түмний сайхан сэтгэлээс гэдэг үгийг ханан дээр нь бичээд тэгээ Монголын далбаатай тэнд үлдээгээд тэгээ ич хэдийн орны одоо салбар хоёр анги гээд тэгээ дараа нь тэнд одоо явагдаж байгаа тэр сургалт хөтөлбөрүүдийнх нь багшийн цалинг бид нар Монголоос одоо явуулах ийм одоо юугаар одоо ич хэдийн орныхоо нэг одоо гэрлийг Непалд бас асааж чадсан байна. За цэгээ атгах уу? Цэгээ атгачихсан. За одоо яаж явна гинэ? Сөүлээс ирлээ шүү дээ сайн Гонжо те. Хөөх юм бол явсан юм шиг. Өнөөдөр энэ Чолланамдо гэл. Тэгээд энэ эндээсээ энэ Ёсу дээр очих нь. Өнөө шиг энд очих хонохын энэ явах юм. Тэгчээд энд Пусанд маргааш энд очих. Өөр заах. Маргааш нэг иймэрхүү явна гэсэн үг. Тэгээд Тэгү энэ ойрхон бооз. Тэгү. Тэгээд наашаагаа дөрвөлжин чонжоо. Дөрвөлжин чонжоо. Тэгээд энэ бөөрөнхий чонжоо. Тэгээд буцаа Сөүл. Тэгээд Улаанбаатар гэсэн үг. За. 네, 내려가는. Сайн найзуудаараа. Яа ингээд Ёсу планет Ёсу. Мөрөөдлийн жагсаалт яасан гинэ. Энэ манайх мөрөөдлийн жагсаалт. Листнээс. Би бүр яаж хийгээл явах юм болгоно дандаа миний мөрөөдлийн жагсаалтад орж ирээд ерөөс болохгүй байгаа байхгүй би. Зүүдлээд байна уу би яг яаж дандлаад байх юм. Тэр одоо мэр мэд байгаа ч тийм. Оо тийм шүү. Чи тэр байхгүй гэсэн. Муудалцаад яах вэ? Манай автобус чинь мэр мэд байсан. Одоо хаач шээ. Мэр мэдтэй уулздаг. Мэр мэд. Ёсу хотод ирсэн байх юм. Тэрийг хараа. Энэ яаж байгаа нэрээ? Энэ юу вэ? Э? Ус мүстэй. Тийм байна. Энэ яг тийм юм шиг. Тийшээ соосгоо. Тэр юм юм шиг шүү дээ. Албаар ингэж хийсэн юм. Тийм энэ надад чинь намаа онгоцсон. Болцсон. 일단 어머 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 어머. Оцсон шүү. Тийм биш чамайг хөөрхий. Би анх удаа харж байгаа болсон шүү. Энэ нэг арай өөр төрөл ах шиг тий. Тийм ээ. Бас ган мартаа бас тэмдэг юм биш байж үзье. Оцсон шувуу харсан монголчууд. Яг пингвин гэдэг юм бол даа энэ чинь яг. Бүгд цаашаа зогсох яасан бэ? Юу тохиолдсон бэ? Энэ би үед гомдсон юм байх даа эд нар. Яг эм Сэлдэ бронодаа. За цааш орж ирлээ. Орлоо шүү. Орлоо шүү. За гараараа ороорой. Үсэрлээ шүү. За үсрээд өг, үсрээд өг. Зоригтойхон шиг. Үсрэрлээ. Хинэ хой хинэ. Ап. Оп. Хинэ. Хинэ үсрээрээ. За ганц үсэрч. Оо за зоригтой зоригтой. За ганц үсэрч. Усан дээр хэр Өө чи орчихоо л доо. А? Усанд хэр сэлдэг вэ? Маш усны ад шүү. За энэ сэлэхгүй нэ. Чи сэлээд энэчээс биш алгана. Газараа. А? Аа тийм шүү. Миний гар харьцаад ерөөс болохгүй байх. Харагдаж байна. Энэ сэлэхгүй нэ. За Орлоо. А, оп сэлсэн. Оо. Аа, хөөрхий. Юу вэ? Белуга гэдэг арги байдаг шүү дээ. Тий. Тэр чинь халим юм биш үү? Тийм шүү дээ. Белуга гэдэг арги чинь нэг төрлийн халим юм биш үү? Тийм шүү дээ. Тэр тэнд байна. Арги чинь. Энэ бүр аймар халим. Белуга чинь загас биш юм уу? Муу шиг загас тий. Үгүй энэ тул гэхээр л унаг.